Засгийн газрын шугамар энэ хамтлагч орон олон улсын байгууллагаас авсан зээл төсөлмжийн одоо үр дүнгийн талаар бол бас энэ аудитын талентаа бид нар танилцаад байж байна. За талингаас үзэхэд энэ дотоодод дамжуулсан 1.4 их найдвартай зээл эргэн төлөвдөөгүй байна гэж байна. Тэгээ энэ хэмжээгээр төсөвдөр бол ачаалал үүссэн байна гэж харагдаж байна. За халамжийн зардал одоо энэ хугацаанд бол бас нэлээд өссөөр ирсэн юм байна. 18-аас 20 он гэхэд л одоо энэ төсвийн алдагдлыг санхүүжүүлэх зорилгоор 2.8 их найд төгөргийг бол гадаад зээлээс бол авч ашигласан байна гэж тайлан туссан байна. Тэгэхээр энэ гадаад зээл тусламжийн хөрөнгийг ер нь авч ашиглахад тодорхой чиглэл бодлого ер нь баримтлагдгүй манайх. Ер нь өнгөрсөн хугацаанд бол төрөл бүрийн төслүүдийг бол ингээл гой гой агуулгаар нь ингээл танилцуулга хийгээл санхүүгийн одоо тийм хувьд бол маш таатай нөхцөл одоо бүрдүүлсэн зээл гээл ингээл танилцуулга хийгээл аваад байдаг. Одоо эн чинь 19.7 их найдад ингээл хүрсэн байгаа ийм одоо үр дүнтэй байгаа юм. Тэгээ эндээс гарсан үр дүн ер нь байна уу? За миний бодлоор бол одоо бас энэ чихэр үр дүн байвал энэ ядуур л ажилгүйд л боловсрал эрүүл мэнд гээл одоо ингээд маш их олон үзүүлэлтээр бол одоо энэ хэмжигдээд бол маш их сайжирсан байх хэвээр. Гэтэл бол бас одоо тийм биш байгаад байна. За энэ төрлийн одоо их үсүрээр дээр одоо хэрэгжүүлэх энэ төсөл хөтөлбөр тодорхой одоо чиглэл тэгээ зээл тавигдах шаардлагыг бид бас наривчлан бас тодорхойлмоор юм шиг байна гэж бол харагдаж байна л да. Тэгээ ер нь бодлого чиглэлээ баримтлаад энэ нэн тэргүүдний асуудлуудаа эренблэж явахгүй бол энэ 23 24 оны одоо төсвийн үзүүлэлтүүдийг бол хангах боломжгүй юм байдал үүсгэдэг гэсэн юм болгоомжлол бол надад байна. За сангийн яамны мэдээллээр бол энэ гадаад зээлийн нийт үлдэгдэл бол 16.5 их нэг төгрөг засгийн газрын нийт үрийн одоо 61.4% байна гэж бол одоо мэдээлэлд байгаа. А клаудитер бол 19.7 гэдэг. Энд энэ ямар ч үстэй юм зөрүү гараад байна. Энэ дээр хариулт авъя. За хүнсний хангамжийг сайжруулах хүнсний аюулгүй байдлыг хангах чиглэлд ер нь хэдийн хэмжээний ер нь зээл авч ашигласан юм бол энэ талаар бас мэдээлэл сонсъё. Тэгэхээр энэ засгийн газрын гадаа зээлийн талаар төрөөс баримтлах бодлого гэж юм байх ёстой. Тэр өрийн удирдлагын тухай хууль 2015 онд батлагдсан өрийн удирдлагын тухай хуулийн 7-р зүйлд бол ийм бодлого байхаар зохицуулаад өгсөн юм байлээ. Тэгээ энэ бодлого бол одоо хүртэл бол байхгүй байгаа. Тэгээд энэ тал дээр сая бид нар аудитынхаа тайланд одоо зөвлөмжөөр улсын их хурл засгийн газарт бол энэ төрөөс баримтлах энэ бодлого одоо боловсруулж баталж бий болгооч энэ зохицуултаа бий болгооч гэдэг юм зөвлөмж өгсөн байна. Та тэр манай тайлангийн 10 дугаар хуудсан дээр график 3 дээр гадаа зээлийн үлдэгдэл эцсийн үлдэгдэл 20 оны байдлаар штэ. Одоо бол өөрчлөгдсөн 20 оны байдлаар 16 их найд 497.4 тэрбум гэж одоо тайлгнасан байна. Тэгэхээр энэ сангийн амтай бол тохирч анаа л гэж 20 оны эцсийн гүйцэтгэл штэ 20 оны байдал. Тийм би энэ тайлангаас чи харин хоёр өөр тоо яваад байна л гэж хараад байгаа байхгүй юу? 16.5 гэж сангийн яамны мэдээллээр бол энэ гадаа зээлийн нийт үлдэгдлийг 16.5 их найд гэж мэдээлэлээд байгаа. А гэтэл аудитор болохоор чи 19.7 гэж тоо яваад байгаа. Тэрний зөрүү ямар ч төв зөрүү байгаа юм бол гэж асуусан сая. За хин хариулах уу? 3 их найдын зөрүү байна. Ерөнхий мэдээлэл дотор 1991-ээс 2020 онд гэдэг энэ хугацаанд бол 19.7 тэрбум төгрөг гадаад зээлийг авч ашиглажээ гэж байна. Энэ хугацааны үед бол 91-ээс 2020 оны хооронд. А сая одоо 20 оны эцсийн байдлаар 16.5 гэдэг тоо бол таарчаа тэр дөрөв. Ялгаа тайлангийн 10 дугаар хуудсан дээр хугацааны үед хоёр өөр байна. Нэг нь 91-ээс 2020 он. Тэг. Нэг нь 18-аас 20 он. А нэг нь 18-аас 20 юм. За саяхан Монгол улсын одоо үр засгийн газрын үүргээд одоо бид нар бас баахан ярьсан. Тэг ер нь ингээ хараад тахад бол бодлого бол байхгүй юм байна. За журам аргачлал бол байдаггүй юм байна. Хууль дээр бол зохицуулалт ерөөсөө маш тотмог байдаг юм байна. Хяналт байхгүй ерөөсөө тайлагнал мэдээлэл бол ерөөсөө маш их дутагдaltaй байдаг юм байна гэдэг нь гэж бол ойлгогдож байгаа. Тэгэхээр энэ альва зээлийг авахтаа бол энэ эдийн засаг за нийгмийн үр ашигтай байдлыг бид нар тооцоолж бас үнэлж одоо байж тийм ээ одоо энэ дээр ингээд юм зарцуулдаг баймаар байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрч ийн л та. Тийм Дэлхийн банк энэ оны одоо 1-р сард бол дэлхийн эдийн засгийн өсөлтийг бас ингээд тодорхойлохтой хуучин бол 4.2
хувьтай гэж бол төсөөлж ирсэн юм байна. А одоо бол 5 дугаар сарын одоо энэ байдлаар 2.9 болгож ингэж бууруулж байна. Тэгэхээр 23 24 онд бол 3% байна гэж бол одоо бүр төсөөлж байна. Тэгэхээр ер нь гадаад орчин бол нөхцөл нэлийн эрсдэлтэй хിവэр дунд хугацаанда бол бас одоо энэ хугацаа бол нэлийн их одоо эрсдэлтэй байдлаар ингэж үргэлжлэх ийм байдалтай болохоор байгаа даа. Тэгэхээр бид нар цаашид одоо энэ авч хэрэгжүүлж байгаа бодлого дээр илүү их одоо нухацтай тийм ээ одоо энэ шаардлагыг бол наривчлан одоо тий тодорхойлох ийм одоо трибуний асуудал одоо эрэмблэх ийм шаардлага бол гарч ирж байна гэж бол харагдаж байна. За ийм цаг үед бол энэ дотоодын хүнсний үйлдвэрлэлийг бол бас бид нар бас одоо ач холбогдол өгч энэ дотооддоо хөгжүүлэх за дэмжих цаашдаа болоод одоо бас энэ экспортыг нэмэгдүүлэх одоо тал дээр бол гадаад зээл тусламжийн бодлого бол бас зөв тодорхойлж явах хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг хэлж гисэн харагдаж байна.